항상 의자를 위반하는. 시질 알트나스 중태 신우인 우하릭 자루사라 비 바르흐득. 한식 сайхан байгальтай 50 амьдралын үлгий Монгол их оронт төрснөөрөө би бахархдаг. Баян Монгол орныхоо баялагийн бүтээгч залуусын нэг болсноороо би бахархдаг. Их орныгоо төлөө энэ биеэ зориулах аавын олоогүйдийн нэг эдгээрээ би бахархдаг. Харин би Эх орныхоо хөгжил цэцгэлтэнд өөрийн хувь нэмрээ оруулж байна. Би татвраа хугацаанд төлөвлөрөө бахархдаг. Монголын татврын алба.